Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, улс орны аюулгүй байдал иргэдийн эрх чөлөөтэй шууд холбогдох 3 хуульд нэгэн зэрэг хориг тавих болсонтой холбогдуулан Монгол Улсын ерөнхийлөгч үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүний хувьд өөрийн зарчмын байр сууриа илэрхийлье гэж бодлоо. Эрх мэдлээ ашиглан нийтийн баялагийг цөлмөгч бүлэглэл маань шударга ёсны тэмцлийг саармагжуулах, өгөөсөх, харлуулахын төлөө бүгдийг хийж ирсэн, хийсэрч байна. Тэд өнөөдөр амь тавьж байна. Шударга ёсны үнэнд гүйцэгдэж, хүйтэн цуст капиталист сэтгэлгээгээр төр улсын эрх ашиг, ард түмний ам амжиргааг сохор зоосны нүдээр харж байна. Мөнгөнд их орон ард түмэн гэж байдаггүй. Өнгөрсөн хугацаанд хууль хяналтын байгууллага маш үр дүнтэй ажилласан. Нийтийн баялагийг цөлмөж, офшор бүсэд нууцласан асар их хэмжээний хөрөнгийг илрүүлж, эхнээсээ Монгол улсад оруулж ирэх нөхцөлийг бүрдүүлээд байна. Эрх мэдэлтнүүдийн гэмт үйлдэлийг илрүүлсэн ганцхан тодорхой жишээ дурдахад тодорхой албан тушаалтнуудын 4 их 80 орчим төгрөгийн мөнгөн дүн бүхий гэмт хэргийн шинжтэй үйлдэлүүдийг илрүүлээд байна. Энэ мэт гэмт хэргүүд эхнээсээ илрээд эхэлмэгц олигарх бүлэглэл хууль батлах замаар хууль хяналтын байгууллага шүүх засаглалыг өөрийн нөлөөнд оруулж эхэллээ. Аюулгалтай тэмцэх газар болон шүүгчдийг сонгон шалгаруулдаг шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхийн сахилгын хороог ялсан нам нь хяналтандаа авснаар цагаан захтнуудын гэмт хэрэгтэй тэмцэх боломжийг үгүй хийж босоо удирдлагын тогтолцоонд шилжүүлэхээр бэлдэж байна. Цар тахлын үед офшор бүсээс оруулж ирэх хууль бус хөрөнгийг өрөх бүрт 1 сая төгрөгийг үндэсний үйлдвэрлэлээр дэмжин олгох санаачлагыг гаргамагц сангийн сайд нь офшор бүсээс хууль бус хөрөнгийг оруулж ирэх үйл ажиллагааг ил цагаан эсэргүүцээд байгааг ойлгох ухаан хайрлана уу? Цар тахлаас шалтгаалan ард иргэдийн амжиргааг өдрөөс өдөрт дордож буй энэ үед улсын хурлд өргөн барьсан өрөх бүрт 1 сая төгрөг олох тогтоолын төслийг хилцэхгүйгээр чуулган хаах гэж байгаад үнэхээр би гайхаж байна. Үүнтэй холбогдуулан ээлж тус чуулганыг би зарлан хуралдуулах болно. Зөвхөн энэ асуудлаар. Тиймээс хоргийг бүгд нь хүлээн авч зохих асуудлыг нухацтайгаар дахин хилцэхийг улсын хурлын гишүүд та бүхэнд уриалж бас хүсэж байна. Мөн оюу толгоон гэрээг тойрсон авилга, албан тушаалын гэмт хэрэг болон уг гэрээнд Монгол улсын эрх ашигыг хамгаалах, хангуулах тухай асуудлаар улсын хурал нэн даруй хаалттай хэлэлцэж холбогдох хууль хяналтын байгууллагын мэдээллийг сонсох зайлшгүй шаардлага үүсэт байна. Анхааралтай авна уу? Монголчуудаа, ард иргэдээ, үндсэн хуулийн заасан ард түмний өмч болох нийтийн баялагийг олигарх цөөнх төрийн эрх мэдлийг ашиглан эзэмсэж асар хөрөнгөө нууцлсан нийтэд дөнгөж мэдэгдэж эхлээд байна. Тэд улсын хурлын гишүүдийг барьцаалж, чиглүүлж, дарамтласаар байгаа нь тодорхой болсон тул олонний хүч, оломгүй далай гэдэг үгийн утгыг одоо бүгдээрээ гарах цаг нь иржээ. Монгол улсын ерөнхийлөгчийг бэлэг тэмдэг төдийхөн байлгахын төлөө ард түмэн сонгодоггүй юм аа. Шударга ёсыг хамгаалж, төрийн эрх мэдлийг хянах ба тэнцвэржүүлэх, үндсэн хуулийн зарчмаар ардчлалыг хамгаал гэж Монгол улсын нийт иргэдийн саналаар Монгол улсын ерөнхийлөгчийг сонгодог юм аа. Ерөнхийлөгч надтай тэмцэхийнхээ оронд энэ ажилгүйдэл, ядуурл, цар тахалтайгаа тэмцэж ард түмнийхээ өмнө хуулиар хүлээсэн үүргээ биелүүлээч гэж олонхын бүлгийнхэнд бас захиа. Анхааруулъя. Та бүхэн алдаа завхарлаа засаж залруулахгүй бол төрийн тэргүүний хувьд бүх нийт ард түмнээс энэ асуудлыг хилцүүлж дараа дараагийн арга хэмжээг авах болно.